Doktor için nirçiksen ayıt olgun ortas mangalısı hırtık uğraşki nimetur herkem cint haksın doktor olgama. İritin tonda, in koçun duruyun mangalısın, içimsle koçun duru hobi nakt hatta ter hırngorustun zartın hatta vas tekliktle hayır arunu garun terun da hatta tekliktle. Zavitni ne koçun go alıksta hoş vas kijeret vesin topan, tülübülgö Эрх ашиг нөлөө хангалттай юм байна. Бидний одоохоо хүртэх ам маань нэг 37 ам маань он гэж яриад байсан чинь найшлах юм байна гэсэн юм хүлээлт байгаа гэж үйл ойлгоод байна. Тэгээд би эртүүд бол төр орон дээр ч ярьсан, чуулган дээр ч одоо ярьсан. Монголын хүртэх одоо ноогдлын ашиг хүртэх хугацаа чинь тэгээд найшлах юм уу, найшлахгүй юм уу? Тодорхой хариу өгөөч. Олон түмэн чинь бас би бол тэрийг л сонирхчихвол гэж бодож байгаа. Анхныхаа хилцээрээр энэ чинь 23 оноос Ашиг Монгол одоо ноогдлын ашиг хүртэх ёстой. Тэр Дубан гэрээ орсноос бас нэлээ өөрчлөгдсөн 37 болсон гэж яриад байгаа юм. Тэгээ одоо энэ Дубан гэрээ ч өчнгөө олчлоо. Монголын 34 ноогдох тэр 2.3 тэрэм доллар чинь тэглэгдчихлээ. Тэгэхээр тэр бидний ноогдлын ашиг хүртэх тэр хугацаа найшлах юм уу? Цаашлах гэдэг юм уу гэдэг нь тодорхой нэг төр хорон дараа бас хариулж өгөөч. Хоёр дахь асуудал нь тэр тогтоолын чинь хоёр ерөнхий хоёр дахь залтаа бол би санал нийлэхгүй л байгаа юм. Эдгээр ада арга хэмжээ бүрэн хэрэгж дууснаар 92 дугаар тогтоол хэрэгжсэн үцхвэ гэдэг ингээд тогтоолын төсөлд оруулаад ирчих. Би эртүүдээр орондоо ярьсан. Заавал одоо тогтоолдон их хурлын тогтоолыг хэрэгжсэнд одоо үцхвэ хэрэгжсэн үцхвэ гэж оруулах хэрэг байна уу? Тухайн үед их хурлын өөрөө хяналтынхаа байгууллагыг хяналт төр орон ч юм их хурлын өөр ажлыс гарга хянаад Яг одоо 92 дугаар тогтоол хангагдчихв хангагтаагүй байноу хэрэгжчихв үгүй гэдгийг л үзчих үзээд хэрэгцсэн бол хэрэгцсэн байна гэж хаачих хэрэгтэй шүү дээ. Ингээд энэ тогтоолд энэ нэг тогтоолын нэг заасан арга хэмжээ бүрэн хэрэгжснээр 92 дугаар тогтоол хэрэгжсэн гэж үзэхэд оруулчихлаар 90 одоо гарах шин тогтоолыг чинь нэгд байгаа нэгдэх залтуудын чинь тэр 3 5 2 дээр нь би бол энэ бол хангагдахгүй байна гэж үтгэх гээд байгаа юм. 3 ч нь бол нөгөө хувь эзэн 34% эзэмшлтэй холбоотой асуудал байгаа шүү дээ. 54 хүртэл нь одоо өргөж чинь 54 хүртэл хувийн хэмжээ нэмэгдүүлэх. Дээр нь энэ 34 бид нар одоо яах нэг ариал темиралтыг солих юм яах юм. Тэрнтэй холбоотой асуудлаа судалж явхур танилцуул гэдэг гэсэн ийм заалтгаа 3 дахь заалт чинь 92 дахь тоглыг 3 дахь заалт чинь. 92-ийн чинь 5 дахь заалт нь болохоор нөгөө байгаль орчинтой холбоотой байгаль орчны болон усны нөхцөл байдлын үнэлгээ шинжилгээ үнэлгээг шинчлэн хийх мэрхэд ийм залт байгаа хгүй. Тэгэхээр энэ одоо бидний батлах гэж байгаа энэ тогтоол дотор шин энэ 92-ын 3-ыг хангаж байгаа 92-ын энэ миний уншаад байгаа 5 дугаар залтыг хангаж байгаа зүйл залт ороогүй гэж юу гэж ойлгоод байгаа. Би буруу мэдээлэлтэй байна уу юу? 92 дугаар залтыг хоёр чухал залт нь энэ одоо гаргах чиг тогтоолч нь ороогүй байхад 92 энэ одоо тогтоол хэрэгжснээр 92 дугаар тогтоолыг хүч хэрэгжсэн гэж үздэцгөө гэдээ ингээд хаачихлаар чинь бид нар 92-ийн шиг 2-3 одоо чухал заалт чинь хэрэгжихгүй ингээд үлдчихсэн шүү дээ. Би тэр байгаль орчны сайдаас асуусан. Яг одоо тэр байгаль орчны болоод усны тэр үнэлгээ хийгдсэн юм уу гэсэн. Одоо голт ерөөсөө хийгдсэн юм байхгүй юм байлээ шүү дээ. Гэтэл одоо гарах гэж байгаа тогтоол чинь энэ заалтууд чинь байхгүй даваа сандраа. Тэгээ байхгүй заалтуудтай тогтоол гаргачихгаа тэгээд энэ тогтоол хэрэгжснээр 92 дугаар тогтоол хэрэгжсэн гэж үздэцгөө гэдээ ингээд хаахан зөв буруу гэдээ би ингээд эргэлзээл байгаа юм л да. А цэрэн бүлийн даваас өрөн төр орооны дараа улсын хурлын гишүүн асуултанд хариулъя. За цэн зэрэг гишүүний асуултанд хариулъя. Эхний асуулт ноогдлаш наашлахгүй гэдэг. Ноогдлаш хойшлуулсан асуудал чинь Дубайн 4.1 тэрэм долларын зээл шүү дээ. 23 он байсныг 37 он болгосон. Тэгэхээр одоо энэ хилцээрийн явцад одоо энд чинь бас Дубайн талаар тодорхой залт орчиж байгаа юм. Энэ 4.1 тэрбум долларын зээлийн үрийг яах вэ гэдгээс л шалтгаална. Одоо тодорхой хэсгийн манад ашиглаагүй гэж үзээд тэр аудитын дүгнэлт гараад тэр зээлүүдээс тэглэх тийм боломж гарах юм бол наашлна. А тэглэх боломж гарахгүй бол наашлахгүй. Одоо бодит үнийн л хэлэх ёстой шүү дээ, тийм үү? 37 оноос наашлах юм бол тэр 4.1-ээс одоо тэглэх боломж гаруул наашлна. За ахаад ийм өндөр хүүтэй одоо манайх ингэ зээл авсангүйгээд тэгээд байгаа.
Яда яаж тийг дуурч чадчихын гайхад байгаа юм. Хэрвээ дахиад зээл авах юм бол вообще ноогдлаш авахдах асуудал байхгүй. Байхгүй шүү дээ. Яг гэвэл би тэг чилж нэг үйлээ шүү дээ. Ахад 4.2 тэрэм долларын асуудал иргэдэд байгаа байхгүй да. За ингэх юм бол нөгөө Дубашк ахад 14 жилгээд ингэж явах юм бол 51 он энэ улс орноо бас нэг жоохон ч гэсэн бодож ийлтэй энэ чинь тэр компани төлөө сэтгэлээр унаад нойргүй хоноод тэр компани зээл авч өгсөнгүүгээд ингэ ороод ир сууж байгаа гэж үүнд байна. Байна. Улс орноо өрөнд орвлын ноогдл ашигын хойшлуулыгээ сууж байгаа гэж үүн байна. Тэгсэн мөртлөө өөрийгөө ард түмний төлөөлөл гээд байгаа байхгүй юу? Яаж тэгж хэлж чаддаг вэ? Улс орноо өрөнд орвлыг гэж. Би чин зэрэг гүшүүд ихнийхт нь бол тэгж хэлмээр байна. Дахиад зээл авах юм бол энэ байхгүй ноогдлааш. Дараг өгөөч. Чин зэрэг гүшүүн бол тэр санаа зовоод байгаа юм. Зөв. Чин зэрэг гүшүүн бол санаа зовоод байгаа зөв байхгүй юу? За тэр 92 дугаар тогтол дээр бас чин зэрэг гүшүүн бас санаа зовоод байгаа маа. Тэгвэл бид нар чи ингэж оруулж байгаа шүү дээ. Энэ бүрэн хэрэгцснээр одоо эдгээр заалтууд бүрэн хэрэгцснээр болвол гэж оруулж байгаа юм. Тэгээ тэрэн дотор тэр таны хилээд байгаа 5 дахь залт усыг чинь бол бид нар оруулж өгсөн ус ашиглалт гээд орцсон байгаа. Оруулж өгж байгаа. А тэр 3 дахь 54% хүртэл хөргөж гээд тэр чинь год ингэж юу ийм өндөр хүүтэй 3 дахь читгэдийн зээл авахгүй вэ гээд ингэж ирэхээр чинь одоо бас нөгөө 2.3 өнтрийг тэглэж байгаа юм чинь нөгөө өгөөж маань бол 54 рүү хүртэх боломж нээгдэж өгнө. Хэрвээ зээл авахгүй а дубан гэрээний тодорхой зээлийн хэсгүүдийг одоо тэглээд хүчингү болгоод за ингээд 2.3-ыг тэглээд явах юм бол наашлна. Наашлах хэрэгтэй гэж одоо 54%-аас дээшээ өгөөж нь гарах хэрэгтэй гэж ингэж. Тэгэхээр эцсийн тооцоо хийсний дараа 92-ыг байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь одоо жишээлбэл энд хэрэгцсэн заалтууд бүрэн хэрэгцснээр гэдэг чинь энэний дараа тооцоо хийж үзнэ. Тэгээ 54% бас өгөөж дээшээ болсон байх юм бол 92 чинь одоо хэрэгцсэн гэж үзэх байхгүй юу? Тийм учраас бол одоо энэ хөндлөнгийн аавууд өнөөдрийн юмнууд чи хийгсэний дараа энэ тогтоол одоогийн гаргасан тогтоол хэрэгжээд өгөөж өргөж 54-өөс дээш болсны дараа тэр ус ашиглалтын асуудал энэ тогтоолоор яригдсны дараа наад асуулт чи хэрэгжих учраас 92-ыг бол одоо та санаа зовтолгүй. Яг гэвэл энд заагдсан бүх заалт бүрэн хэрэгжснээр 92 дугаар тогтоол хэрэгжнэ гэж байгаа. Тэрнээс биш өнөөдөр 92-ыг хэрэгжлээ гэж хэлж байгаа биш учраас та тэрэнд санаа зовхгүй байж болох байхаа. Заал усан цэрэнгийн хамгааллын боловсруулалт